гэрийн бүрээс нь цавг, дээвэр, туурганаас харин гэрийн гадуур цагаан бүрээс нь өрхнөөс бүрдэнэ. Тэрэн буюу хан. Гэрийн том жижиг дугуй хэлбэртэй байхыг гэрийн хан гүйцэтгэнэ. Гэрийн хэмжээ янз бүр байна. Монгол гэрийн ханы тоо 4, 5, 6, 8, 10 ширхгээс хамаарч нэрлэгдэнэ. Тухайлбал 5 хантай гэр, 8 хантай гэр, их 5 хантай гэр, бага 5 хантай гэр гэх мэт. Монгол гэрт хатвчны хан ба хатвчны биш гэж байна. Нэг хан хоёр цахаараа нөгөө ханаатай холбогддог ханыг хатвчны биш хан гэнэ. Харин нэг цахаараа хантай нөгөө цахаараа хаасгатай холбогддог ханыг хатвчны хан гэнэ. Гэрийн хантай холбогддог хатвчны хан нь хатвчны биш ханаас арай бөг байна. Ханы толгойд нь унь өлгөх дээвэр туурэг зэргийг уулзар тохой болдог учраас сайхан үзүүлсэн байдаг. Монгол гэрийн хаалга. Эртнээс эсгий гэрт хүн орж гарахдаа ширмэл эсгий хаалтыг дээш сүгж гардаг байсан бөгөөд энэ нь гэрийн үүд юм. Орчин үед модон хаалга хэрэглэх болжээ. Гэрийн модон хаалга хантай адил гэрийн дээд хэсгээс ирэх ачуулыг дааж байдаг. Бас хаалга байнгын онгойч хаалтах хөдөлгөөнөөс үүсэх хүчний өвдөлт оршино. Иймээс хаалгыг батгүй хийдэг бөгөөд жин өндөвтөр болдог. Гэрийн модон хэсгүүдээс хамгийн хүнд жинтэд хаалга тооцогдно. Хаалганы хийцийн хувь дам ба давхар ястай хийнэ. Давхар хийцдэг учир бол хүнтний үйлрэлт хүнтнээс идэвхтэй тусгаарлах зориулалттай. Монгол гэрийн хаалга олон янзын хоёр чиглэлтэй байдаг. Монгол хий угарцыг зурж буюу сэлбэрдэж хийдэг байна. Монгол гэрийн хэмжээ. Монгол гэрийн том багыг ханаар нь хэмжээлэх хийгээд малчин ардын дунд одоо хамгийн өргөн дэлгэрэнгүйлэгддэг нь 5-6 ханд гэр болно. Гэхдээ нэг хэмжээний гэр дотроо 3 янз байдаг ба баг, дунд, их 5 ханд гэх мэт бөгөөд баг 5 ханд нь ихээсээ 13-аар зуун байдаг. 19-р зууны эцэс үед жирийн малчны гэр нь 4 хантай, чинэлэг баячуудын гэр нь 5 хантай, мөн 8-10 хантай гэрийг аймгийн хан хошуу тамгын газар барьж байжээ. Монгол гэр цагийн үрэг гүйцэтгэх нь. Малчид үнэ малаа саах, хонь бичээ, хотруулах зэрэг гэрийнхээ тоонор тусан нарны туслаар цагийг баримжаалдаг заншилтай юм. Геометрийн харьцааг практикаар сайн мэддэг ардын гар урчууд богсрахад тохирох нарийн тогтоосон хэмжээтэйгээр гэрийн мод зохион хийжээ. Гэрийн тооны углуургийн тэнцлийн хоорондох зай тогтмол байх учраас барайстай гэрийн ханны толгон хоорондох зай толгойн тэнцлийн хоорондох номын урд түүнд харьцангуй тогтмол байдаг. Ер нь гэрийн голчийг тооны голчит, үнний уртыг тооны радиус, багны өндрийг хаалганы өндөрт харьцуулсан харьцаагаар гэрийн хэлбэрийг зохицуулдаг. Зүүн өрг шандуулан барьсан 4 хантай буюу тотгон дээрээ 4 үнтэй, 60 үнтэй гэрийн 2 үнний хоорондох зай 6 хэмийн үнцгтэй нь орчин үеийн цагийн хуваарьтай яг тохирдогоо гэж эрдэмтэд үздэг байна. Гэрийн ханны толгой, үн, тооны хүрээнд гарсан нүх бүрийг 60 жилийн нэрээр нэрлэж гэрийн 4 зүг 8 зогсоор тэнцүү хэсэгт хуваан цагийн зүүнийн эргэлтийн дагуу булган, үхэр, бар, туулай, луу, могой, морь, хонь, бич, тахиа, нохой, гахаа гэсэн 12 цагаар тэмдэглэдэг. Энэ мэтээр малчин монголчууд нар, сар, од, гаригийн үзэгдлийн зүү тогтын талаар хурдласан туршилтаа орон сууцандаа тусгажээ. Монгол гэрийн доторх ёс горим. Гэрийн доторх зайг хоймор тал, үүдэн тал, гэрийн эцэгтэн тал, гэрийн эдний тал гэж ялгах нь гэрийн доторх баримтлах ёс ба талбайн журмыг тогтоосон хэв ёс байжээ. Монголчууд гэрийнхээ гол дунд гал голомт тулгаа байрлуулдаг. Түүнийг тойрсон орон зайн баруун тал нь эрэгтэй хүний эд зүйл, зүүн талд эмэгтэй хүний эд зүйл байрлуулгаас уламжлан эцэгтэн тал, эрэгтэй хүний тал хэмээх болжээ. Гэрийн доторх орон зайг 12 жилээр хуваан нэрлэн зөв чиг зааж өнгөр ялхан гэрийн наран цагийн хуваарийг бүр болгосон нь гэртээ холбоотой ардын мэдлэгийн нэгэн өв юм аа. Монгол гэрийг барих буусгах. Монгол гэрийг барих нь эртнээс уламжлалтай нарийн тодорхой дэгж аялалтай. Тиймээс ч угаа тавьж голомт болдог, урц барьж айл болдгоо гэсэн үг бий болжээ. Дүүдэлчин монголчууд гэр барихдаа нэг төрөөд шалт ялсан газраа гэрийн бүрэ засна. Гэрийн хоймор болох газар тооноо тавьж дараа нь хаалгаа тунхыг нь урагш харуулна. Урагш харуулан тавина.
баруун уур талаас нь ихэлж хана басах бөгөөд ханны хоёр амыг таар хавээр нь нийлүүлэн боно. Тооно тааруулахдаа хойд ханы гол хаалганы дутагтай нэг шумаг давцуулна. Тооно тэнцвэржүүлж дөрвөн талаас нь үн өгөөд үргэлжлүүлэн дуусаад дотор бүслэгээ чангална. Ийхүү гэрийн дотоо тааруулсны дараа үлэлтэн тохируулж гэрээ бүрээслэнэ. Дараа нь гэрийн бүрээсний гадуур гоосор бүслүүрээ чангалтан гэрийг тогтвортой салхинд дэрвэлзэхгүй дээвэр тургыг доош голсоохгүй байлгах нөхцөлийг хангаж өгдөг. Хамгийн сүүлд өрхөө байрлуулснаар гэр барих явц дуусна. Эрхэм үзэгч та бүхэндээ өвсөлийн товчоо нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар монголчуудын эртнээс уламжлалтай монгол гэрийн язцаншлаас баярлалаа.